За guys. Өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ ингээд. Өөрөө Secret Station дээр энийг 100 600 хүргэнэ. Тэгээ би өдөрт ер нь 3 бичлэг оруулах гэж. Би одоо 800 хүргэнэ гэсэн үг. Тэгээ бичлэгээр 100 хүргэнэ гэж бодож. Тэгээ би ер нь 7 сарын 10 хүртэл би бичлэг байна. Наадам болтол тэгэл. Наадам, наадам. Тэгээ наадмаар надтай тааруул тэгээд Улаанбаатарт ирэхгүй лөө. Аймар сумдаг. Яг Улаанбаатар нэг байж л. Гэхдээ би юу говьд төрсөн мөртлөө одоо би юунд Улаанбаатар. Би нэг 5 6 тайтал би нэг Улаанбаатар руу хичээл сургууль сурна гэж явсан. Англи хэл энэ тэр сурна гэж явсан. Тэгээ аав нөө хааас наадам болгоод л нөө нэг юу Сүхбаатарын талбай руу очиж магадгүй. Нэр Сүхбаатарын талбай руу очихоор бол дороо гэсэнд нь мань хэлнэ. Сүхбаатар гэдэг босс байгаа шүү дээ. Манай Монголд хэл хэмээг идсэн дээ. Гахаа шиг. Гахаа нохой шиг л идчихсэн. Сүхбаатар. Аа нохоцоос тоглож Сүхбаатар ах үүрхүү. Гой гой. Оо биш ээ. Оо. Оо. Тэгээд би юу нуугдаад нуугдангуутлаа би нэг 2 минут болон хүртэл маань тэгэхээр рекорд хий. За. За. Bye. Guys, харамсалтай маань энэ нүүр ганцаараа сонгон юм байна. For a thousand years, tears, those memories will disappear with you. Ooh, all of my tears, tears, those memories will disappear with you. Өө би гарч ил та. Ой ой, унахгүй шүү. My girl, досаро, домогуда синтиомас, my girl, досаро, домогуда синтиомас. Ээ амьдрал минь ээ чи аялгуу минь яагаад дандаа ийм харанхуй байдгийн бэ? Би гомцор дотороо. За guys. Оо энэ авираад байгаа юм уу? Аа. Тэгээ ямар ч лээсэн манийх нь одоо ингээд нөгөө нэг буяны хүүхэд байдаг. Манийхан нэрийг. This is my sixth video, man. Миний 6 дахь видео. Yeah. Тэгээ би Гэрмикс ах шиг гоё том стример болмоор. Тэгээ гол би чадах ч. Ээж аав зүг хичээлдээ анхаар гэж л. Агаа тэгээд ч надад амар хичээлч өгдөггүй л дээ. Агаа эхлээд дуурай мөнгөтэй болж байгаа амар хичээлч. Уг нь мөнгө байгаа. Дансан дуу. Дааж ээж тоглоом юм авахгүй л. Манайх тэгсэн нэг чинээл. Сая чинь тэгсэн нэг ажилд ороо нэг 2 жил болсноо зөв корон 210. Би дараагийнхнаа сууж үзсэн чинь аав ээж бид гурав аяа цаашаа завруу юм. Тэгээд аав ээж бид гурав ингээд за тоглож байгаа л тэгээд орохгүй суугахгүй л байх чинь л. Болгооч яг гэдэг байгаа. Ерөнхийдөө л хэлсэн л байлаа л дээ. Яг үнэндээ бол ерөнхийдөө л хэлсэн байл. Маш. За, нэг гайн азтай байна. Юу дуусахаас өмнө олцсон нэг гайн идчихэл. Хөөрхөн азтай гай шиг байна. Гва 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 гва. Тэгээд хэдүүлээ одоо <clears throat> манай одоо зурагтаар YouTube үзнэ. Яагаад тэр камер жоохон дүлий дэлэр болсон. Нэг. Йоо, ямар амар эмгэн шиг муухай нэг чи. What? Анх удаага өөрийгөө гэж харж байна. Юм уу нэг сонгон бас үдэхгүй л байна. Тэ. Бас би энэ юу л бол. За, би орноо. Би заавал ордын заяа. Ингээ орчиж байгаа байхгүй. За. Хэдүүлээ. За, манай YouTube үзлээ. За, guys. За, guys, хэдүүлээ ингээ 30 секунд болгонгууд л хэдүүлээ бичлэгээ эхлүүлээд заяа. За, bye. Нэг англиар yellow гэх юм бол. За, guys. Мань түмээгийн бичлэгээ үзэж байна. Yeah. Энэ дээр нэг Нөө гэхдээ аймар удаа байна. Шинхэн болгож хийсэн. Удаан байна. Yeah. Одоо дараачих болохоор банан тэгээд алин Оо, би үндэг юм уу? Оо, гоё гоё гоё. 3 3 3. За, хэдүүлээ одоо жинхэнэ идэвхтэй тоглон заяа бодгоо. Гуравт нь арай За юу манайха ойлгосон. Хэдүүлээ одоо жинхэнэ болоод өгнө. Нөө тас тас алгадаад явна. Яг л англиар Ken гэдэг шиг л. Тас тас алгадаад явна хэдүүлээ. За юу. За юу. За юу. За юу бандуудаа. Дараачих нь болохоор За, хэдүүлээ юу хийдэг бэлээ юу? My viral banana hack, Luke. Banana hack. It will naturally Okay. Бананаг ингэж иддэг гэж би бүр ерөөсөө харж байгаагүй заяа. Яагаад би жоохон байхдаа тэгж идэж идэж байгаагүй юм бол аймар сонин. За, одоо зүгээр ингэж дээрээс нь ингэж дарна. Болж байгаа юм уу? Оо. Үү, болоод таш байх юм. Оо, болд юм. Би яагаад одоо тийм идэхгүй юм бэ? That's crazy. Нэг хэсэг. Нараа бананы бүтэц ингээд ийм гурван салаагаар ингээд бүгд нийлсэн байж юм биш. Ингээд гурван хэсэг банан. Тэгээ энэ hack ийг би нэгэн сарын хооронд 10 хоног тавилаа. Би ингэж бүр ерөөсөө мэдсэнгүй. Аймар сонирхолтой гоё юм. Та бүхэн бүгдээ үзээрэй. Би явах ш. За яг үгүй. Then turn it over, fold it all the way towards them. Fold it tightly. Оо миний үнэгүй хоол. Миний үнэгүй хоолнууд. Ой ой, минийх аа. Нэг удаа Ой. дуусах гэж найдаж байна. Тийм л. Тэднээс нэг талыг идчихээ, тэгээд талыг маргааш нь идэх явах гэж би найдаж байна. Тэгээд аймар гоё хаах маргааш бид нар цааш өглөө. Оо оо оо. Ингээ хоёр талаас нь барьж байгаа тий. Эргүүлнэ гэж байна. Минийх. Чипс ингээд муу татахгүй, чиг орохгүй, чиг дарахгүй, яг шинээр Энэ чинь үнэгүй хоол шүү дээ. Энэ гоё юм. Аа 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 аа. Let's go. Миний хүү аав даа ирлээ шүү. Оо. Миний хүү энэ ч юм аав барилтай хүү. Нөгөө тал нь задарчлаа шүү дээ. Во оо оо аа амархан юм биш. Муу бандиг би заавал барина барина. Гарцсан. Оо, энэ өстө гоё. Аа, энэ араа дээрээс нь яд юм биш үү? Одоо бүр яг perfect. Тэгээ нүрээ уламжлалт аргаараа Чи яав байгаа яаж байна аа? Нэг язгуур байхгүй заавал нэг юм аимшигтай. Яасан дэлж хүүхдээ. Тэгээ дараа нь тэгээд Чи энэ хүүхдээ. Угаасаа бидээ залбираад тайлбарлаад бичлэгэнд орж байгаа юм чинь заавал их чинь гоё байх юм гэдэг та бүхэн чи би болоод тийм яг гоо найз найзууд одоо сэтгэл гаргаж өгөөд ингэж хийгээ тэгээд гоё л байх. Одоо хүмүүс ингэж өөрөө хоо хий. Нэгээс сарын орон дээр 8 орон. Бид хоёрыг үздэг хүмүүсийн бараг 60% subscribe болон like аа дараагүй үздэг юм билээ guys. Та бүхэн subscribe болон like аа дарсаар бид хоёр илүү хүмүүст илүү хүмүүст хүрсэн бид хоёр илүү урамшуултай Вага вага гэж байгаа шүү дээ. Subscribe болон like аа. Мог би заавал авнаа. 24 цаг өнгөрсөн байна. Ерөнхийдөө 24 цагийн дотор бас маш их зүйл өөрчлөгдлөө. Энэ ус өөрчлөгдсөн байна. Яагаад ч юм. Унтаад болоход чинь ийм болсон байсан. Бидний жимстэй зайван маань маш гоё хөлдсөн байна. Энийгээ гэхдээ би яг яаж гаргахаа жоохон ойлгохгүй байгаа. Миний бодлоор буцалсан усан дотор ингэж жоохон дүрчингүүт баг гараад ирчих байхаа. Ингэж татвал гарахгүй гэж байна. За, болов. Хамаг цагаа өрчлөө. Ээж. Би яас аймар тарга юм биш. Дайрвиг маань бэлэн болсон байна. Маш гоё үзэсгэлэнтэй харагдаж байна. Яг л би. Амтны хувьд тэр үзэсгэлэнтэйг харцгаая, амсцгаая, мэдэрцгээе. Oh my God. Энэ чимээ. Энэ одоо миний дэлхийн Анжелин. хамгийн йогуртон дээр нэг тийм жоохон жимсний нэг тийм шүүс ингээд асгацсан нь бол ингээд мэдрэгдэж байна те. Жимсний шүүс тэгэхээр ингээд органик жинхэнэ жимсний ингээд Ээжтэй нэг юм байгаад байна. Ингээд хутгагдсан ингээд амтны хувьд бол Бид хоёр юм олчмаар байна. Гоё эрүүл юм гоё snack гэдгээр бас бэлдцгээе. Тэрнээс бас аль болох татгалзах хичээж байгаарай. Хэзээ мэдж байгаа бүх юмаа зүгээрээс аваад жимстэй зарим Нээрээ энэ дээр нэг бандууд байж магадгүй. Зарим гэдэг шүү дээ. Өөрсдөө Нээрээ тэд нар баяндууд хаана? Цаанаас ч гэсэн тийм амар гоё мэдрэмж авч. 11-ээс 11 он боллоо. Үнэхээр таалагдлаа. За энэ дундах аль нэг нь лимонтой уух ашиг арай шууд ингээд тусгагдаад гараад ирсэн юм байна. Цэцэн уснаас шираагаад таагүй. Тад ингээд солонгоор бодоход гаднаас нь ингээд татаад гараад ирсэн байна. Би нүуний юм би хийсэн юм. Оо. Оо, би заавал. Оо, энэ маань их гоё амттай гадна илүү. За дараагийнх нь болохоор энэ нэг гурван хийсэн юм. My other guy is so much genius, by the way. Нэг байна, нэг байна, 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 байна. Би аваад үлдчихэ. Миний хөө аавда өрөөд ир, миний хөө, миний хөө аавда, аавда. Аавда өрөөд ир миний хөө. Миний охин, охин, миний охин, наашаа. Оо, ямар муухай охин бэ чи. Жимснүүд нь Ямар муухай хүүхдээ чи. Амар гоё. Ааваас урвж байгаа юм чи. Ямар муухай юм бэ? Үнэхээр таалагдаа зуны энэ халуун өдөр та бүхэн ч гэсэн туршиж үзээрэй гэж би зөвлөмөр байна. Let me show you how to make this instant ramen hack in less than 10 minutes. Heat up your ramen, add Spam, garnish with some spring onions and seaweed. Trust me, you gotta try this hack. За мань өнөөдөр бараг 1300 ч юм уу. Гал тогоор бид автомат энэ гоё өнгөлөг. За guys ингэж хөө. Тэр дотор маань сая будаа. Мань штэ 1000 хүрчээ. Мань ингээ бичлэг хийгээд ингээ бүх юмнуудыг болоо зүгээр. Хичнээн хэдүүлээ. Бүх юмнууд болоо. Okay. Ойлгосон юм уу? Би Спамыг ийм гэж юусоо бодсонгүй guys. А давс мавс хийгээгүй шууд нэг цуу муу. Оо. Тэр дээр байсан. Яно, яно, яно. Яд юм лээ. Чи яваач. За юу болоод байна? Oh my God. Оо, сууж байгаа. Гоё тий. Тэгээд Хүн амар тайван байх. Тэр шууд дээрээс нь будаа гаргаж. Яг бэлэн будаа хөдөө явж байхад гоё. Оо ээ, альтраа унчиж байгаа юм уу? Ямар арчаад юм. Харагдахгүй гэж you guys look at this bro. Надад нэг л болчихсон юм шиг мэдрэмж төрөөд байх юм guys. Амсахгүй хэдүүлээ. Та нарт нь гоё харагдаж байна уу? Гэхдээ түмэн ахыг үздэг хүн байна уу? So good. Маш гоё харагдсан. Би бараг тогооч. 257 мянган хүнээс байгаа байлгүй дээ. гэж миний бичлэг үзэж байгаа. Би яг өнөөдөр гэхдээ ерөөсөө идээгүй яваад байгаа зэрэг. Йоо ёо ёо. Тийм байлгүй дээ. За. Йоо guys. Оо биш ээ. Би ямар мангар юм бэ? Таны гинэ bro. Bro, this is a smart by the way. Бооч нисрэл. Би нохойтой болоод ирчлээ. Би нохойтой болж болмоор санагдлаа. Bro. Николай. Нох. Үе, сервер байхгүй мó? Оо. Йоо. За ингээд хэсэгхэн зар сурталчилгааны дараа та бүхэнтэйгээ уулзцгаая. Зар сурталчилгааны дараа. Яг ам хэд ам яг кола мөнгө өгч л. Йоо яг мөнгө аваад реклам хийсэн.. Чамайг би Монгол улсын ерөнхийлөгчөөр томилсон. Okay. Энэ монголчуудыг баялагтай нууцлж өөрөөр хэлсэн. Зарлиг болгож байна. Монгол улсын ерөнхийлөгчөөр Ухнаагийн Хүрэлсүхийг сонголоо. Wow. Чингис хааны зарлиг. Та Зарлиг.